Миний ах тэмцээнд орох гэж байгаа юм чинь. Сайн идэх хэрэгтэй идчих. Баярлалаа. Зүгээр ээ. Нөө, Дөлгөөнөө. Мә, чи ч гэсэн сайн идээрэй. Өөрөө ид. Хөөе, идэх хүн байхгүй бол нэш өгчөж. Гүү. Чамд бол бүр ч өгөхгүй. Хөөе, одоо чи багадаа хөнгөн атлетикийн секцэнд явдаг гэсэн тий? Би л ав дасгалжуулахгүй шүү. Дандаа л үгүй үгүй гэл нэг машины урд идэг тоглоом нохой шиг үгүй үгүй гэл чи. Ямар юм гэнэ? Машины урд. Ой, нээрээ тийм ч юм одоо аль нэг харуул та. Ахиагаа үгүй үгүй гэж. Яг ингэж хэлсэн. Марцсан юм.